Улаанбаатарын шинэ оны анхны бүрдсэн ирсэн та бүхэнд маш их баярлалаа. За тэгээд энэ хүн хэмжээ нь юу вэ гэхээр анх 2006 онд Кристи ихийн хоёр залуу маань нийлээд social media club гэдэг олон одоо Америкт үүсгэж байсан. Ямар зорилгоор үүсгэсэн бэ гэхээр 2004 оноос тавх хийж байгаа Facebook үүсгэж энэ олон нийтийн захим хэрэгслүүд 21-р зуунд давгаж гисэн. Үүнтэй холбогдоод энэ social media хэмээх ойлголт бидний амьдралын хоорондоо холбогдох, уулзаж одоо танилцах гэх мэт одоо бидний амьдралын холбоо маш их өөрчлөсөн байна. Тэгээд энэ өөрчлөлтөнд тулгарч байгаа асуудлуудыг хамгийн түрүүнд авч үзээд тэгээд энэ дээрээс уулзалтуудыг тодорхой яриануудыг хийж гисэн байна. Ингээд энэ маань сүлдээ газар аваад дэлхийд 300 гаруй салбартай болоод энэ social media club Улаанбаатар маань 2011 онд 300 нийт салбар болж байгуулагдсан байна. Тэгээд энэ бол бидний өнөөдрийн 3 дахь уулзалт. Уулзалтанд маань одоо 3-4 итгэгчнүүд одоо оролцдог байгаа. Мэдээж уулзалтын зарчмуудыг хийгээд залуучуудад микрофон чөлөөтэй нээлттэй байна. Өөрсдөө танилцуулаад энэ дээрсэн зорилго хаанаас хэрхэн дуусан юм. Тэгээд бас өөрсдөө нэрээ үүсгэж солилцох, бизнес болон хувийн зорилгоор өөрсдөө бас категорийг үүсгэх бас боломжийг бид нар олгож байгаа. За тэгээд микрофон бол та бүхэн нээлттэй байх болно. Хамгийн түрүүнд та бүхнээс энэ өөрсдөө танилцуулах хүн байна. Social media club байна. За тэндээс өргөж авах шиг байна. Зогч үүч. За би цаатаа хожааши адаалж. За би new media marketing agency ажилладаг. Хацаа гэдэг юм байна. Тэгээд технологийн хэсгийн ерөнхийдөө хариуцж ажилладаг. Яг нь юм social media club-ын уулзалтанд ирж ингээд хүмүүстэй танилцаж бас хүмүүсээс юм сонсч суулгах болтой. Энэ юм байна. Тэгээд асууцууд гараа. За тэгээд манай нэг өдөр бол ингээд 4 бэлтгэл явуулдаг байгаа. Энэ хүмүүс хамгийн ихний ихтгэл нь болохоор чөлөө зөвлөе бүрөө залуучууд сонирхолтой нэг ихтгэл зөвлөө сонгоод ярьдаг байгаа. Тэгээд мөрөг яг за би минь дашгүй чи өөрийгөө за би new media marketing agency-ийн social media marketer ажилладаг Хахуйгийн Болбатар гэж байна. Амон social media club Улаанбаатарын ерөнхий зохион байгуулагч гэж байна. За би минь дашгүй юм байна. Групп яг тань усан байгуулсан. Та бүхний ирсэн маш их баярлалаа. За юуны төрөнд ямар нэгэн үйл ажиллагаа зохион байгуулалт мэдээж одоо нэгдүгээр та бүхэн ингээд цаг зав тэгээд байж нэг чухал. Хоёрдугаар энэ газар маань өөр байдаг. За тэргээр би үүсгэсэн гэхээр ерөөсөө энэ social media гэх Улаанбаатарын энэ арга хэмжээ төрийн бүс байгуулалт бүхнээс жишээлбэл одоо тэн дээр лиг дээр ч юм уу энэ чатаар орж ирэх ямар нэгэн макс аваагүй шүү дээ. Тэгэхээр бидний байнга ингэж бас сар болгон уулзах тус үзүүлдэг энэ Монголын нууц товчоог байгуулгын хамт олон одоо жишээлбэл энэ бол баяр сайн хүсгүй төлөөлөл болоод байж байна. Тэгэхээр хүмүүстэй бас цөмөр баярлсан сэтгэлээ илэрхийлэхдээ шодоохон их зөвхөн бас алгадчаад биш бас ямар нэгэн ус ундаа пиццаа тэр бол юу авч бол авахгүй ч бол тийм авсан юм бол байхгүй мөн. Угаас маань удаа өргөсөн. Тэгэхээр та бүхэн үзэж санах байх тийм чөлөөтэй техникээс очоод үйлчлүүлж болно. За өнөөдөр манай Болбатар бол ерөнхийдөө social media club Улаанбаатарын ерөнхий ингээд цогцмоо болдог. За энэ бол ингээд анх уулзалтанд ирж исэн хүмүүсээс харагдаж байна. Тэгээд зохион байгуулалт миний бодлоор бид ихтэй нэрийг юм шиг байна. За эхний ихтэй тавьстай байсан ерөнхийдөө мультимедиа чиглэлийн залуу байсан. Өөрөө уулзалтын цагаан хандуурсаас болоод их боломжтой болсон байгаа. Тэр цагийн цөмөрөө яаж ашиглах вэ гэхээр за энэ ингээд нэг одоо
Айлын зүгээр ичгэн. За энэ талаараа New Media Group гэх компани хүмүүс байгаа даа. Тэгээд ийшээ айгуу сонирхолтой хүмүүс байгаа даа. Тэгэхээр та бүхэн өөрсдөө биенийг танилцуулбал ямар вэ гэсэн бодлоо. Мэдээж ингээ харахад угаасаа залуучуудад ойлгомжтой. 30-аас доош насны цаг залуучууд харагдаж байна. Би бол ямар ч гэсэн нэрээ хэлчих. Минь дорш. Twitter дээр @минь-дорш. Тэгээд гоё зүгээр нээлттэй өнөөдөр бол одоо тэг мэдээлэл зэгцлээд мэдлэг болгох ийм цаг өдөр олон бас зочдмаа бус хүмүүс бол ирнэ. Тэгэхээр тэр бол зүгээр бас ярилцаад болдоотойхаа фактыг одоо дараад гоё хэлцээ гэж бодож байна. Тэгэхээр наад зөв явахгүй буруу явах. Буруу явсан. За тэгээд social media гэдэг Улаанбаатарын хамгийн гол зарчим юм байдаг шүү. If you get share буюу хэрвээ чи авсан бол түүнийг хуваалцаа. Энэ бидний ирсэн хамгийн гол зорилго бол нэг нэгэндээ байгаа тэр багцсан бидний хоорондоо хуваалцаа. Тэгээд энэ үнийг тодорхой 2-3 цагийн хугацаанд бид үр дүнтэй өгөх байна шүү. За тэгээд эхнээсээ танилцаа явуулчих.